Энэ Японы савж байгаа зээл бол их сайн зээл. Зээлийг энэ гадаадаас авж байгаа зээлийг бол 3 үзүүлэлтээр хэмждэг. Жилийн хүүн хэд юм? Энэ 101% хүүтэй байхгүй зээл. Хоёрдугаарт грэс период буюу үндсэн зээлээ төлөхгүй байх хугацаа чи хэдв? 4 жил. Сайн. Гурав дахь нь энэ зээлийг ер нь нийтдээ хэдэн жил бид нэр төлж дуусгах юм? 15 жилд. Ийм зээл. Тэгэхдээ энэ зээлийн гэрэн дээр юу гэж бичиж байгаа гэхээр энэ зээлийг төсвийн дэмжлэг болгож авна гэж бичсэн. Энэ юу гэсэн үг? Энэ бол бид нар энэ эх жилийн төсвийг 2.1 их 80-ийн алдагдaltaа баталсан. Энэ том тогоо руу ороод энэ харин сайхан зээл бол энэ алдагдал нөхөд алга болчихж байгаа. Би энэ агуулгаар нь энэ зээлийг төсвийн дэмжлэг болгож алга болгож байгаа чинь буруу. Өнөөдөр 101% зээлийг аж ахуй нэгж бизнес эрхэлж байгаа хүмүүс хичнээн хүсэж байна. Өглөө би хэлсэн шүү дээ. Жидүүгийн зээлийг чинь 48 аж ахуй нэгж 5.6 тэрбум төгрөг хүсээд 3-гаа зогсож байна. Энэ Японы зээл чи хэдэв 25 тэрбум йен буюу өнөөдрийн ханшаар нь бодох юм бол 233 сая доллар буюу 700 орчим тэрбум төгрөг байна. 700 тэрбум төгрөгийг тэр 2.1 их 80-ийн алдагдлыг аваач бөглөж байгаа маа. Гişүүдээ энэ дээр ойлголцмоор байна. Би их хурлын даргад санал тавьсан шүү дээ. Энэ өөр зээлийн асуудлаар, энэ эдийн засгийн аюулгүй байдлын асуудлаар улс төржихөө болоод улсын хурлын хаалттай хурлаа хийгсэн. Хөрлбаатарын юу гэж улс төржүүлж байгаа гэхээр бид нарт хаах юм байхгүй. Бид надад бол бүр хаах юм байхгүй. Тэгвэл нээлттэй хий. Ер нь энийг улс төржсөөгөө зогсоо Хөрлбаатараа. Чиний төлсөн зээл байдаг бол дотоодын арилжааны банкны хэдэн үнэт цаасыг аваач Монгол банкнд өгсөн. Тэрний чинь бид нар бас гаргаад тавиад хэлээд өгье. Гадаад зээл чинь бол 3.5 тэрбум Америк долларын зээл аваад өнөөдөр 7.9 болчихсон. Улаан цайм нүдэн дээр чинь 4 тэрбум гаруй Америк доллараар нэмэгдээд явж байгаа. Ийм улаан цайм үнэн юмыг ингэж одоо хотлоо хэлмээргүй байд. Тэр хэн ороод ирсэн нөгөө ажлын хэсэг ажилуулагчдын энэ сүүлийн 15 жилийн төсвийн дүн шилжгээ хий гэж ингэж их хурлын дарга ажлын хэсэг байгуулсан одоо ганц ч хуралдаагүй сууж байна. Тэгээд ингэж микрофоны цаанаас бол худал тоонууд хэлээд ийм зогсоомоор байна Хөрлбаатараа. Бүгдээрээ нэг ойлголттой болъё.